Улс суваг удирдах газрын харын амралтын газар нь нарс гусан ойн төглөөр хүрээлэгдсэн. Улсын тусгай хамгаалалт бүхий хүүхдийн найрамдал цусланд байрладаг. 40-оос 50 хүн хүлээн авах чадалтай амрагчдын тав тухыг бүрэн хангасан орчин үеийн технологийн шийдэл бүхий газар юм. Шинэхэн дулаахан байрандан энгийн, хагас люкс, бүтэн люкс гэсэн өрөөнүүдэд амрагчдаа хүлээн авч байна. Өрөө бүр дотроо ариун цэврийн өрөө, халуун хүйтэн устай. Манайхыг зорин ирсэн амрагчдаа өглөө, өдөр, оройн хоол, хоёр үдийн цайгаар үйлчилэхээс гадна та манайд амарснаар сагсан бөмбөг, волейбол, теннис, бильярд, дартс, караокегоор чөлөөт цагаа зөв боловсон өнгөрүүлж, мөн байгалийн сайханд ууланд алхаж, байгалийн цэвэр цацраганаар тархлаагаа дэмжих боломжтой. Таныг цэвэр агаар, тав тухтай орчин, найрсаг хамт олон угтаж байна. Дэлгэрэнгүй мэдээлэл авах утас 88 25 66 25 89 45 66 25. Та байгалийн сайханд тав тухтай орчинд амрахыг хүсвэл манайхыг зориорой.